жагсаал үргэлжилсээр байна. 365 хоногт Тэг. 23 хоног үлдлээ. Энэ 23 хоногт Ахмадын тэтгэврийн бүрэн тэтгэврийн доод хэмжээ сая 500 мянга болгож чадахгүй бол бид анхааруулсаар байна. 21 аймаг 330 сум нийслэл 9 дүүрэг 20 аваагийн Ахмадууд болон хувиараа тээвэр хэрэгслийн холбоо төрийн бус байгууллага үүнд төгслийн мөрчтэй иргэдийн холбоо төрийн бус байгууллага, дорнот хөгжлийн төрийн бус байгууллага. За, Ахмадын Монголын Ахмадын холбоо, Монголын холбоо. Би бичлэг хийж. За, 21 аймагаас Чи бичлэг хийж. Ширэнг аймаг, Давхан аймаг, Уус аймаг, Ховд аймаг, Баян хонгор аймаг, Арханга аймаг, Уурханга аймаг, Тэ амьд. Ховд аймаг. За, Хэнтэй аймаг, Дарант аймаг, Сүхбаатар аймаг болон Аа, яг орол орол. Нэгдсэн жагсаал хийн гэдгээ удаа дараа анхааруулсаар байгаа үлээ. Энэ нэгдсэн жагсаанаас өмнө Ахмадын бүрэн тэтгэврийн доод хэмжээг сая 500 мянга болгохын Шаардж байна. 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 Хороогийн Ахмадууд Одоо ингээд Төрийн ордны баруун хаалган дээр баруун хаалган дээр 12 цагаас 16 цагийн хооронд жигсэж байгаа үлээ. Энд ирж үнэн удлаа илэрхийлэхээр уриалж байна. Уриалж байна. Уриалж байна. Уриалж байна. Уриалж байна.